Fix Entertainment нь модель агентлаг, зар сурталчилгаа, медиа контент, график дизайн гэсэн цогц үйлчилгээ явуулдаг онцлогтой компани юм а. Америк нэгдсэн улс, Испани, Итали, Франц, Хятад, Солонгос, Сир, Мексик гэсэн 8 орны загвар өмсгчтэй хамтын ажиллагаатай. За харин 9 дахь орноор Монголыг сонгожээ. За хамтран ажиллах Монгол загвар өмсгчдөө шалгуулалтаар сонгож авах бөгөөд эхний шатны шалгуулалт 5 дугаар сарын 4-нд явагдлаа. Энэ удаа 5 загвар өмсгч шалгууллаа. За дараагийн шатнаас 3-ыг нь сонгож Солонгос улсад сургах юм байна. Нийт салбар хүчтэй хөгжиж байгаа энэ үед шаардлага тохирсон загвар өмсгчд хоор байгаа юм. Ихэнх загвар өмсгчд фэшн болон фото модель чиглэлээр мэргэжсэн байдаг бол орчин цагийн моделийн чиг хандлага медиа модель тал руугаа хөгжих хандлагатай байна. Медиа салбар хүчтэй хөгжиж байгаа энэ үед шаардлага тохирсон загвар өмсгчд хор байгаа. Захих загвар өмсгчд фэшн болон фото модель чиглэлээр мэргэжсэн байдаг бол орчин цагийн моделийн чиг хандлага медиа модель тал руугаа хөгжих шаардлагатай байна. Дэлхийд ихэнд одоо Аз дотор бол Монгол моделууд нэлээд дээгүүр ордог. Үнэхээр маш сайн бүр баг номер 1-т орохоор хэмжээний тийм мундаг моделуудтай. Тэгвэл Солонгосын одоо соёлын хэмжээний одоо дэлхийд Солонгос маань соёлоороо бас урлаг соёлоороо маш их дээгүүр үнэлэгддэг шттэ. Тэр хоёрыг одоо нэгтгээд одоо Монголын мэрэгжлийн моделуудыг Солонгосын аймаг одоо Солонгосын соёл урлагтай нэгж холбоод маш их юм төгс одоо бүр мэрэгжлийн өндөр түвшний моделуудад биднес бас бэлтгээд тэг ингээд дэлхийн тавцан руу гаргахад маш их баяртай байна. Тиймээс Fix Entertainment моделуудыг энэ тал руугаа илүү сургаж хөгжүүлдэг. За шалгаруулалтаач мөн алхаа гişгэнээс гадна дүр төрхөн медиа контент тохирох хэсгийг харгалзах юм байна. Үүнээс гадна Монгол модель агентлаг болон Америк нэгдсэн улсын Калифорни Голден их сургуулийн жүжигчний ангитай хамтран Монгол загвар өмсгчдөө медиа чиглэл рүү хөгжүүлэх сургалтыг эхлүүлж байна.